Тэгээд өнөөдөр бидний ээлжид гаралт 3 дуурантай гарч байна. За энд болохоор Skywatcher 150-600 F4. За тэгээд 2600 MC Pro байгаа. Фокусертай, автофокусертай. За guide камер нь болсон байгаа. Мөнгөө цуглуулад хэлсэн. Юуны CW AM5 гэдэг байгаа. Mount нь 8 C8 биш. 8 HD юу? За peer extension болохоор P2200 гэдэг peer extension байгаа. За tripod нь болохоор TC40 бас CW гэх. За тэгээд мэдээч ASIR. За нэг юм янзын хэд байгаа. 047 034. За энэ болохоор минийх. Өнөөдөр жижиг статтайгаа гарсан. За Skywatcher GTI тэгээд Samyang 135 линзтэй 585 MC Pro гэдэг бас камертай байгаа. За тэгээ ASIR. За guide камер энэ ингээд жижиг статтайгаа явж байгаа. За энд бас нэг сайхан амтан байна. За энэ чинь 294 гэдэг Sewog-ийн камер байгаа. За автофокусертай. За guide камер нь бол энд байж байгаа. ASIR. За тэгээ ижлэгэн 150 quattro-тай байгаа. За mount нь болохоор Clearsky SD20 гэдэг юм mount байгаа. За тэгээ peer extension tripodтай байгаа. За нэг иймэрхүү гарч байна да. Юуг нь фокус дээр цээжилчихгүй да. Тэгээд яг адилхан авч ивэл дараа нь тэрийг өөр юмд ашиглаж болно шүү дээ. Тийм ээ. Яг чэйжилчгэд болох юм Тэр нөгөө фокус хаана авч байгаа юм шийдчихгүй. Нөгөө тоогийн чиглэл. Тий.